Дард улсын засгийн газар хил орчмын ой хэрийн төмөртэй тэмцэгтлээр хамтран ажиллах хилцэрийг баталж гар усаг зурлаа. Сүүлийн жилүүдэд хил орчмын ой төмөр нэмэгдэх хандлагатай болоод ирсэн юм а. За энэ уулзалтад хил орчмын ой хэрийн төмөртэй тэмцэх хоёр улсын анхны хилцээр болж байна. Уг уулзалтаар хил орчмын ой хэрийн төмөртэй тэмцэх төмрийн давтамж тоог бууруулах асуудлыг чухалчлан хөндөж байгаа юм. Хамгийн гол нь эхний ээлжинд төмөр унтраах, техник багаж хэрэглэлийг сайжруулах, ажил алба хаагчдын чадварыг сайжруулах хэрэгтэй байгааг аль тал нь хэлж байна. Хил орчмын бүсэд бол ерөнхийдөө байгалийн хүчин зүйлээс хамааралтай гар одоо цахилгаан тийм ээ цахилгаанаас үүдэлтэй гарч ийн. За гол нь бол хүний хүчин зүйлтэй холбоотойгоор гамшиг одоо галын гал төмрийн гамшиг бол гарч байгаа. А тэгээд энэ гал төмрийн гамшигийг бол нэгэнт одоо ингээд хил дамнаж ингэж гарч байгаа зөвхөн нэг улсын хил бүс нутга бүсээр одоо ингэж хязгаарлагдахгүй байгаа энэ үед бол бид нар хамтарсан одоо энэ механизмынхаа дагуу хамтарч одоо энэ ой хэрийн төмрийн эсрэг тэмцэж хамт одоо унтраах энэ үйл ажиллагаанд нь хамтарч оролцох юм зайлшгүй шаардлага байгаа. Энэ мэдээж хэрэг бүс нутгийн өөр аюулгүй байдалтай холбоотой. Гамшиг бас тодорхой төрлийн нэг. Энэ ой хэрийн төмөр нь бол хэд тустай бол өөрөө ихний одоо том гамшигуудын 6-аад нь бичигдсэн юм байна. За манай улсын хувьд бол ой хэрийн төмөр бол бас гамшигийнхаа тоо одоо хөрлийн хэмжээг бол бас дээрээс 2-3 бичигддэг юм бас том гамшигуудын нэг. Ийм учраас бид бол хамтран ажиллах зайлшгүй шаардлага байгаа. За энэ жил л гэхэд 7 төмөр гарсан байна. Хятадын талаас Монголын нутаг руу орж ирсэн, за манай талаас Хятадын нутаг руу төрж орсон томоохон төмөрүүд нилээдгөө гарсан байна. Мэдээж хилийн төмрөөс урдчлан сэргийлснээр хоёр улс төсвөө хэмнэгч боломжтой гэдгийг хэлж өгсөн юм а. Мэргэжлийн байгууллагын ой хэрийн төмөртэй тэмцэх, унтраах чадхыг бэхжүүлэх зорилгоор талууд гал унтраах техник багаж хэрэгслийн тусламж үзүүлэх ой хэрийн төмрийн мэдээллийн утас цахим хэлбрээр дамжуулан шуурхай солилцох тэдгээрийг ашиглах сургалтыг зохион байгуулсан байна.